Тэг би яг энэ өнгөрсөн хилцүүлэг дээр бас яг хилжсэн юм л да. Энэ ажлын хэсэгтээ энэ эдийн засгийн байнгын орооноос, төсвийн байнгын орооноос хүмүүс оролцуулаач, сангийн яамтай хамтарч ажиллаач гэж би өнөө санал тавьжсэн. Тэгэл ярьсаар байтал яг ингээл баахан одоо орон нутг бол одоо баахан орлого олох эрхийн нэгэд өгцөн. За дээрэс нь одоо тэр яг олсон олгынхаа дагуу яг тэр хэмжээгээр зардлаа нэмэгдүүлээ явчихна. Тэр угаасаа тодорхой. Ерөөсөө л татвараа нэмэгдүүлснээр яах вэ гэхээр сумын дарга нар чинь бүгдээ ланд 200 авч унана. Тэгэл хотын төвдөө одоо тэр сумынхан төв баахан бүтээн байгуулалтын ажил эхлэнэ. Гэхдээ эргээд татварын баат суурь нэмэгдүүлэх нь ерөөсөө явахгүй. Тэгэр нэгэнт одоо ийм байга бол одоо 58-1-2 58-1-3-ыг бол хасах хэрэгтэй юм үлээ. Тэгжиж хариуцлагыг бий болгох хэрэгтэй юм аа. Энд чинь ерөөсөө энэ хуулинд даан хуульчнаар оролцсон болохоос биш, ерөөсөө эзэн засгийн талаас нь харсан нэг ч хүн алахгүй шүү дээ. Эрхийг нь олгож байгаа бол хариуцлага яг тэр хэмжээг нэмэгдүүлэх ёстой шүү дээ. Тэгэхгүй бол одоо эн чинь ингээл яах вэ гэхээр сая ялж байгаа яг хэлсний дагуу ерөөсөө одоо нэг сая төгрөгийн орлого олдог байсан бол сая төгрөгийн төсөвтэй байсан бол өөрөө наадуулчин татраа оногдуулаад 2 сая төгрөгийн орлого олдог бол яг тэр хэмжээгээр зарлаа бас нэмэгдүүлж. Тэр хэмжээгээр орон тоогоо нэмэгдүүлж. Ийм л гол болчлоо. Яалтчгүй одоо бид нар хариуцлагын талаас нь ярилцахгүй бол энэ ерөөсөө явахгүй л харагдаад байна л да. Одоо тэгээд үр шир ингээд тавих эрхийг бас өгчлөө л дөө. 15-1-16 дор одоо концесс болон үнэт цаас гарах эрхийг ингээд олгочихж байгаа. Тэгээ энийг төлж чадахгүй бол яах юм? Тэгээ бүгдийг нь усын төсөөс төлөх юм уу? Энийний талаар ерөөсөө зохицуулт алгагүй шүү дээ хууль дотор. За захмаа санал хураалт явуулна.